Анх золог найзын хаан төрсөн өдрөөр анд нөхдөөсөн энд чийж байна. Анх хамтарсан нэвтрүүлэг минь Ананд Баазрын уйлан байсан бидний дуулах дуртай дуу төрвөө. Бид дуу дуусаар дуучин болов оо. Бидний дуулах дуртай дуу төрвөө. Бид дуу дуусаар дуучин болов оо. За, тэгэхээр өнөөдөр миний хайртай найз Анхцулын маань төрсөн өдөр болж байна. Тэгээд найзынхаа төрсөн өдрөөр хамт байж чадахгүй би одоо хөдөө орон нутгад явж байгаа. Тэгээд найздаа зориулаад мөн найзынхаа захиасныхан дагуу гитартай мэндчилгээгээ өмнөх өдөр нь бичиж бэлтжээд ингээд явж байгаа юм шүү. Найздаа энэ хорвоогийн хамгийн сайн сайхан эрүүл энх амжилт бүтээл бүхний дээдийг хүсэн ерөөе. Ингээд чинийхээ төлөө тулгаж байна.